Зээ сайн бацхан уу? Маш удаан хүлээлгэсэн бичлэгээ эхэлж байна. Хамгийн сүүлийн влогто миний ажлын талаар асуух зүйл байвал коммент үлдээгээрэй гэж хэлээд сөрөггүй олголоод 4 сарын дараа дахин бичлэгээ хийж байна. Энэ удаагийн влогоор асуусан асуултанд чи хариулангаа өөрийнхөө ажлын онцлогийг ярих гэж бодож байна. Миний бичлэг анх удаа үзэж байгаа хүн байж магадгүй. Намайг хэрлэн гэдэг. Би олон улсын агарын тээврийн компани онцны бүхэгийн ажилтай хийдэг. Тэгээд Дубайд 6 дахь жилдээ ажиллаж амьдарч байгаа хүн байна. Ерөнхийдөө энэ бичлэгийг бол тийм агарын тээврийн салбарт сонирхолтой бас тийм надтай адилхан ажил хийх хүсэлтэй хүмүүстэй өөрийнхөө туршлагыг хуваалцах зорилгоор хийж байгаа. Миний Instagram руу хамгийн их ирдэг асуултанд ерхий боловсролын сургуулаа төгсөх гэж байгаа дүүнраас тантай адилхан ажил хийхин тулд ямар сургуульд сурах уу? Эсэлтийг ерхий шалгалтаа ямар хичээлээр өгдөг вэ зэрэг асуултууд маш их ирдэг. Мэргэжлээ сонгох гэхэд ч юм бол би үнэхээр зөвлөгөө өгч чадахгүй. Зүгээр л одоо яг юу чадах вэ гэвэл одоо өөрийнхөө туршлагыг хуваалцсан. Тэгээд энэ миний ярианаас авахын хаяад аваад хаяхын хаяарэ гэж хэлье. За тэгээд хэлцгээ. За хамгийн түрүүнд сайн байна уу? Та яаж онцны үйлчлэгч болсон? Хаан сурсан гэх мэт зүйлсээ нэгтгээд бичлэг хийж болох уу? Хэрвээ энэ талаар бичлэг хийвэл онцны үйлчлэгч бүхийг ажилтан тэ гэж хэлдэг болсон шүү дээ. Бүхийг ажилтан болох сонирхолтой хүмүүстэй хэрэгтэй бичлэг болох байхаа. Яг тийм. За тэгэхээр одоо яг өөрийнхөө яаж бүхийг ажилтан болсон талаарх түүхийг хуваалцъя. За бүр багаас эхэлье. Монголд 10 жилийн ерхий боловсрлоо мөнгөний сургалт төгссөн. Мөнгөний Дихгүй хэлний ангийг 2-р ангиас төгсөл нь суралцсан. Тэгээ Монгол тахтаа нэлээд сайн японоор ярьдаг болсон байсан. За тэгээ мэрэгчлээ сонгоход ямар мэрэгчлэр сурах уу гэж бодоод тухайн үед яг миний сэтгэлд хамгийн ойрхон байсан мэрэгчлэл бол аялал жуулчлал. За тэгээ хүмүүлийн ухааныг сургалт аялал жуулчлал зочдлын менежмент гэдэг ангийг сонгож суралцаад за төгссөн. За түүний дараагаар миний мөрөөдөл бол ер нь Японы хэл сурах байсан. Хэлний бэлтгэлээр явсан. Кокшо гэд Японы хэлний сургууль Токиод байдаг. За Монголд болохоор Кеса гэд сургуулийн төв байгаа. За энэ сургуулийн төвөр би Кокшо сургуульд зочлуулад тэгээд 1 жил хагас Японы хэлний сургуульд сурсан. Японы хэлнийхаа төвшин Норикушкен гэж байдаг. За тэрнийхээ 1-р зэргийг авахаар сурч билдсэн. За тэгээд хажуугаар нь бас цагийн ажил хийгээд Японы амьдралд дасаад за цаашдаа Японд амьдрий ажиллая гэж бодсон. Гэхдээ яг тухайн үедээ яг 1 жил хагас хилний сургууль зураад ажилд ороход бол би бас дийлэн биш байсан. Тийм болохоор одоо ингээд их сургуулаа төгссөн. Дахиад Японы сургууль жил хагас сурцсан. Тэгээд миний үед бол Бошихон л ажлын талбарт гарах хүсэлтэй байсан. Дахиад 1 жил сурал сурыг гэж бодсон. Тэгээд яг онлайнаар хайжгаад 1 жилийн сургалттай тийм Airline College буюу Семунгаку болсон. За ерөнхийдөө агарын тээврийн салбарт бас өөрөө сонирхолтой. Тэгээд онцны буудалд за эсвэл онцонд ажиллах хүсэлтэй байсан. Нихон Гайгуку Семунгаку гэдэг Такада Нобабад байдаг. За энэ сургуультай сурж байхдаа энэ бол маш чанга сургуультай сургууль байсан. Манай багш нэлээд чанга Япон эмэгтэй. Ажилд орох ярилцлаганд бэлдээд тэгээд анкета агарын тээврийн компаниуд руу явуулаад. За тэгээд энэ хугацаанд би Нарита онгоцны буудалд Grand Staff буюу газар дээр онгоцны буудалд ажилладаг. Ажил тэнцсэн. Тэгээд Нарита бол улсын онцны буудалд 3 жил зорчигч, бүртгэгч, за онцны нисэх хөөрөх, мөн лаунж, за тусгай зочин бууж ирэхтэн тийм ассист үзүүлдэг тийм ажлыг 3 жил хийсэн. American Airlines, American компанид хариулагдаж ажиллаж байсан. Яг нисэх юмсан гэсэн мөрөөдөл бас байсан. Тэгээд ч багын мөрөөдөл. За нисэх мөрөөдлөө биелүүлэхийн тулд бас дахиад ажил хийж эхэлсэн. За ингээ хайж явахдаа
ерөнхийдөө Азиас өөр орондоос амьдарч үзхийг хүсэж исэн. За тэгээд яг цаг хугацааны хувьд ч гэсэн таарад одоогийн манай ажиллаж байгаа компани Emirates Airline Японоос шалгуулт явуулж исэн. За тэгээд шалгуултаа өгөөд тэнцээд тэгээд 2016 онд оноос эхлээд Дубайд ажиллаж амьдарч байна. За миний шалгуултын талаарх бичлэг бол тустай байгаа. Хэрэв сонирхож байгаа юм бивэл үзээрэй. Би яг Японоос өөрөө яг шалгуултанд ороход юм байсан. Одоо тийм тэрийг хуваалцсан байгаа шүү. За одоо ингээд яг маш их асууж байгаа асуултууд. Яг дүүнрээс мань ямар сургууль сурах вэ гэсэн асуулт байна. За би бол тодорхой нэг сургуулийг бол одоо санал болгож чадахгүй. Ялангуяа Монголд би бол сайн мэдэхгүй байна. За гэхдээ их сургууль гэдэг юм лээ. 4 жилийн сургуультай, 2 жилийн Монголд, 2 жилийн Солонгост сургадаг. За мэдээж ийм сургууль сурах юм бол одоо тухайн мэргэжлийн талаар илүүх ойлголттой болно. За тэгээд ажлын талбарт гарахад ч гэсэн одоо тий бусад өөр мэргэжилтэй хүмүүсээс илүү тав талтай байх болов гэж бодож байна. Гэхдээ ерөөхдөө яг агааны тээврийн компанид гадаадын агааны тээврийн компанид ажилд ороход бол яг ямар мэргэжлэр сурч төгссөн нь бол үнэхээр хамаагүй байдаг. Одоо яг миний ажиллаж байгаа компанид маш олон мэргэжилтэй хүмүүс байгаа. Их сургуулаа төгсөөд нэлээд хэдэн жил ажиллаад за тэгээд орж ирсэн хүмүүс ч оцсонд байдаг. Ерөөхдөө яг ямар мэргэжилтэй байх нь бол үнэхээр хамаагүй. Тэгэхээр яг хөрвөх чадвар ямар вэ гэж асууж байгаа хүмүүсийн хүмүүс тэлэх юм бол за их сургуультаа нарийн мэрэгчлэл эзэмшээ төгсвөл зүгээр. Тэгээд их сургуулаа төгснөхийн дараа ч гэсэн мэдээж агарын тэмрийн компанид apply хийгээд орж болно. За тэгээд ажиллаад энэ ажил чинь ингээд хийж үцэхгүй бол бас мэдэхгүй. Тохирох хүн байна, тохирохгүй хүн байна. Зарим хүмүүс бол нэг 2 жил ажиллаад бас болчдөг хүмүүс байна. Зарим хүмүүсийн хувьд бол яг үнэхээр 50 гартлаа тий. Яг ажилласаа тэтгэврийн насанд хүртлэе бол ажилладаг. Ер нь насан туршийн ажиллаа болгосон хүмүүс байна. Зөвхөн залуу насны ажил гэж боддог хүмүүс байна. Тэгэхээр тохирох хүмүүс, тохирохгүй хүмүүс гэж байгаа. Тэгээд хэлэх гээд байгаа нь бол үнэхээр дараад нь одоо энэ ажлаа хийж чадах өөр ажил хийх хүсэлтэй хүн байх юм бол мэдээж өөр мэрэгчлэр тий. Сурцсан байх юм бол үрд чинь илүү давуу талтай, хөрөх чадвартай байх болно гэж бодож байна. Тийм, давуу болон сул тал, сайн тал, муу тал гэж их асуусан байлээ. За энийг бол би зүгээр өөрийнхөө өнцгөөс ярих гэж бодож байна. Одоо юу нь давуу тал, юу нь сул тал гэдгийг та нар өөрсдийнхөө дотор өөрсдөө бодож тий харьцуулаарай. За мэдээч агарын тээврийн компанид ажиллах хамгийн том давуу тал бол маш олон орнд очиж үзнэ. За одоогийн байдлаар би яг хэдэн орны хэдэн хотод очисон гэдэг бараг тоолж байгаа тоо марцсан мэлээ. Гэхдээ үнэхээр төсөөлж байгаагүй улс орнодоо очиж гайхамшигтай хорвогийн гайхамшигтай хотуудыг харж олон сонирхолтой хүмүүстэй уулзаж танилцаад ер нь бол энэ маш сонирхолтой миний ажлын нэг дуртай хэсэг. За тэгэл ерөөдөө сард ингээд 3 тийг дамжиж амьдрах нь бол үнэхээр жирийн үзэгдэл байдаг. За яг одоо Дубайд амьдарч байгаа. Бидний бейс бол Дубай. Тэгтээ Дубайд яг сарын нэг тал. За бараг нэг сарын тал нь л Дубайд байна. За бусдын нь бол өөр орнд явж ийн гэсэн үг. Тэгэхээр нэг бодлын бол үнэхээр сонирхолтой ингээд маш олон газар орнд очиод ингээ уйдах цаг үүгээр яг нэг хэвийн ажил бол үнэхээр биш. Нислэг болгон бас өөр байдаг тийм. Тухайн зорчигчийн хамт ажиллаж байгаа хүмүүсээс хамаарал нислэг болгон маш өөр байдаг. Хоёрдугаарт нь миний дуртай зүйл бол за агарын тээврийн компани ажилтнаар өөрөө маш тийм плэдний маш хөнгөлттэй байдаг. За бараг л зөвхөн такса төлөвлөлт нисэх тийм боломжтой. Хэд хэдэн төрлийн билет байдаг. За энэ болохоор зөвхөн 10% төлөөд суудл хүлээгээд суудл гарах юм бол цугаад бистэг тийм билет байна. За эсвэл 50% төлөөд суудлаа баттаж аваад тэгээд нисдэг нислэг байна.
мөн өөрсдийнхөө тийм жил болгоны нэг сард ийм системд бүртгүүлдэг найз нөхд гэр бүлийнхнийгаа. За тэнд бүртгүүлсэн хүмүүсээс бас хөнгөлтөө билет авч өгөх боломжтой. Тэгээд жилд нэг удаа гэрлүүгээ харих билетийг компаниас өгдөг. За миний хувьд одоо Монгол явахдаа би сүүлд Стамбулаар дамжаад Монгол явсан. Стамбулаас Turkish Airlines-аар дамжиж явсан. Тэгээ айгүй дэчгүй өдөртөө очиж тийм байлээ. Зя өөр тийм бас миний туртай зүйл гэвэл тийм маш олон орны хүмүүстэй хамтарч ажиллана. Тэгээг тогтсон нэг баг байхгүй гэсэн. За энэ зарим хүмүүсийн хувьд бол бас үл тал байж болно. Одоо ингээд нэг тийм баг хамт олон гэдэг чинь гэр бүл шиг ингээд болцсон гэдэг шүү дээ, тий. Баян хамт ажилласараад. За бидний хувьд бол яг тийм байхгүй. Нислэг болгон дээр маш өөр хүмүүстэй нисэн. Нэг нислэгтээ 16 өмнө бүрэлдэхүүнтэй байла гэхэд тэр хүмүүстэйгээ яг нислэгийнхаа өмнө хурлынхаа өрөөнд ороод танилцсан. За одоо ингээд нэг 6 жил орчим нисээд ирэхээр яг зарим нислэг дээр урд нь нисэж исэн хүмүүстэйгээ тааралдах тийм үе гарч байгаа. Тэгээд бас миний хувьд Японы нислэг рүү их тавигддаг. Япон хэлтэй уулзрас Японлоо их нисдэг. За тэгээд мэдээж Япон хүмүүстэй ойрхон урд нь нисэж исэн найзтайгаа нисэх үе бас зөндөө байна. Гэр бүлийн асуудлыг яаж зохицуулдаг вэ? Эмэгтэй хүн болсон хойно хайр дурлал, гэр бүл зарим нэг сайтаас харахад гэр бүлтэй ижирэмсэн бол халдаг гэсэн зүйл тийм юм байхгүй. Гэр бүлтэй бол тий гэр бүлтэй хүмүүс ч ажилд орж болно. Ирснийхаа дараа ч гэр бүлтэй болдог хүмүүс их байна. Эсвэл тий жирэмсний амралт бас өгдөг шүү дээ, тий. Бас бусад л компанид адилхан тиймэрхүү тийм байна. Тийм хатуу болвол биш. Ерөнхийдөө нэлээ дайчгүй флексибл. За одоо шалгуулалттай холбоотой асуултуудад хариулъя. Насны хязгаарлалт би юу? 25-аас дээш бол суралцаад ажиллах боломж би юу? Насны хязгаарлалт доод нас. Ажилд орох үедээ 21 хүрсэн байх ёстой гэж заасан байгаа. За дээд насыг бол одоо яг хэд хүртэл аавна гэсэн тийм болыг үндэ заагаагүй. Тэгэхээр бол насны хязгаар байхгүй гэсэн үг. Давхар мэрэгчлээ байл давуу тал болдго юм уу? Хэдэн нас хүртэл ажиллах боломжтой вэ? За хэдэн нас хүртэл ажиллах боломжтой вэ гэсэн асуултаас ихэсэн. За ерхдөө 50 хүртлийн тийм дэчгүй ажиллаж чинь. За тэгээд тэрнээс цаашаа мэдээж эрүүл мэндийн үзлэгт ороод бас гэрээгээ жилжилэр сунгуулаад явах боломжтой. За тэгтээ ерөнхийдөө ойролцоогоор тийм 50 нас хүртлийн ажиллана гэж бодох болох байха. За энэ ажилч маш онцлогтой ажил. Ерөнхийдөө хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилладаг гэж орно. За яагаад вэ гэхээр агаар дээр маш олон цагаар агарын даралт тэгээ хүчил төрөгч багтай орчинд ажиллана гэсэн үг л дээ. Тэгээ онцсон дотор хүчил төрөгч газар дээрхээс хамаагүй бага. За тэгээ маш хуурай агаартай. За тэгээд шүн дунд яг хүний унтаж амрах хэвээр цагаар нислэгтээ ажилдаа гарч явах үе маш их байдаг. За тэгээ ер нь зүгээр ингээд шүн тээ ажиллаж хахад ч гэсэн хүн ядардаг шүү дээ, тий. Тэгээд шүн дунд агаар дээр ажиллах бол бас бүр их ядардаг. Тэгээ маш олон зорч өгчтэй үед бол тийм битүү орчинд тий. Ерөнхийдөө их ядардаг. Тийм хүнд ажлын одоо хүнд нөхцөл гэж ордог. Тийм учраас одоо тэтгэврийн нас нь бол ихт байдаг. Одоо би ингээд яг 6 жил орчим ажилласныхаа дараа яг мэдэрч ин л та. Эхний 3 4 жил бол үнэхээр зүгээр байсан. Бүр яг үнэхээр нэр унтах завгүй л амьдэрдэг байлаа. Нислэгтээ яваад за тухайн очисон газраа одоо шилүүл Италид очив тий. За Ромд очиод очисон газраа тэр буудалда чекин хийсний дараа шууд гараад тий Ромыг үзээд айлаад яваад. За тэгээ маргааш нь буцаад нислэгтээ. За хурж ирээд. За хурж ирээд жоо хаамраад. За тэгээ Дубайд амрах байсан бол тэрнгэрээ гараад бас нөхдөг уулзаад. Тий, ер нь бол завгүй, үнэхээр л завгүй амьдардаг байсан. За одоо энэ сүүлийн үед би бол
тийм нисэх, нисдэг ажил хийх ядарт юм байна гэдэг бол мэдрээд байгаа. Дасгал хөдөлгөөн, эрүүл мэнд одоо бүх юм аа гой зохицуулж ийж юм удаа юм ажилтдаг юм байна гэж бодоод байгаа. Тэгэхээр яг олон жил ажиллаж байгаа хүмүүсийг бол би үнэхээр биширдэг. Давхар өөр мэрэгчлээ бол давуу талтай байдаг юм уу гэсэн шүү дээ, тий. За давхар өөр мэрэгчлээ жишээлх юм бол сүвлэгч эрүүл мэндийн салбарт ажиллаж исэн бол бас давуу тал болно. Ягаад гэвэл онцонд янз бүрийн асуудал гарганд тийм сүвлэгч, эмч, мэрэгчлээ хүмүүс маш хэрэгтэй байдаг. Тэгэхээр сүвлэгч мэрэгчлээ байвал бас давуу тал болно. Үйлчлэгээний салбарт ажиллаж исэн бол ажилд ороход давуу тал болдог. За жишээлх юм бол би оюутан байхдаа ресторанд зөвгч ч юм уу хормын үйл ажиллагаанд ажилладаг байсан. За энэ ажлууд бол маш их давуу тал болсон гэж санагддаг. Яг ярилцлагын үеэр ажил дээр тохиолддог зүйлс яаж шийдвэрлэдэг байсан гэцэрэгээр асууж байсан. Хэдийн орны хилтэй байвал болох вэ гэж байна. За хамгийн гол нь англи хэл. Маш сайн англи хэлтэй байх хэрэгтэй. Англиар чөлөөтэй уншиж ярьж за TOEFL ч юм уу IELTS шалгалт өгөөгүй байсан ч болно. Яг дээр гэвэл шалгуулсан нэрээ англиний шалгалтыг тусна. Эрэгтэй stewards-ийн шалгуур юу юм бол за эрэгтэй stewards-ийн шалгуур нь бас яг адилхан байгаа. Хараа хийдгэж за дүвээ хасах дөрөв тавтай байж болох уу? Хараа бол хидж иж болно. Мөдний шилттэй эсвэл линттэй ажиллаж болдог. Хөөрхөн байвал тэнцэх магадлал өндөр байдаг уу? Баг зэрэг сорвитой байвал зүгээр болов. За тэрийг бол яг ямар мис болох гэж байгаа шүү дээ. Заавал хөөрхөн байх хэрэгтэй биш. Үнэхээр л нөгөө нэг тийм харилцааны зөв чадвартай. Тэг ин чинь бол үнэхээр үйлчлэгээний яаж шүү дээ. Тийм. А сорвийн талаар их юм бол дүрмт хувц өмсгөд одоо нөгөө нэг юм юу өмсдөг. За энэ зургийг гаргая. Энэ дүрмт хувцыг өмсгөд ил гарах шивээс юм уу? Тийм том сорв бол байж болохгүй гэж заасан байдаг. Монголоос анкета хийгээд онлайн байдлаар ярьсан хөстэй юу? Эсвэл заавал open day болж байгаа орн лоо очих хэрэгтэй юу? За. Монголоос бол яг ярилцлага тий шалгуулт явуудах байгаа штеп. Гэхдээ Монголоос apply хийгээд тий онлайнаар, угаас application онлайнаар юм чинь. Apply insight руу орж apply хийгээд тэгээд эхний одоо шалгуулт нь бол digital interview онлайнаар ярилцлага авдаг болсон байна. Миний орж исэн yes bar бас арай өөр. За тэгээд тэрнийхээ дараа тэнцсэд long form гэд нэг юм өмнөх ажлын төвөө сурсан юм уу гэдэг. Маш олон асуулттай тийм асуулт бүгддэг болсон байна. Би сүүлд орж ирсэн хүмүүсээс сонссон. Тэгээд хамгийн сүүлийнх нь final interview нь болохоор ерөөхдөө яг одоо гадаад тал очиж ярилцлага өгөх болно гэсэн үг. Тэгэхээр хамгийн сүүлийнхаа интервьюг гадаадын аль нэг орнд очиж өгөх хэрэгтэй гэсэн үг болно. Тийм Монголоос гэхдээ онлайнаар apply хийж болох юм байлээ. За одоогийн байдлаар маш олон хүн ажил тавьж эхэлж байгаа. Харин тэврийн салбар буцаад маш ихчтэйгэр сэргэж байна. Тийм болохоор одоо хэрэг ажилд орох сонирхолтой юм байла. Одоо тэр chance шүү гэж хэлмээр байна. Нислэгийн үед хэцүү зоршигчтэй таарч байсан уу? Yes, ер нь бол тийш зоршигч. Ян зүрийн хүмүүстэй таарч байна. Тэгээд эхний үед бол жоохон тийм эмзэг хүлээж авдаг байсан боловч одоо сүүл рүү тийм айтаах ингээд очир нь болоо сурч тийм үү? Хэд хүрээд нэг газар сууршиж амьдрий гэж боддог вэ? За нэг газар сууршиж. За энийг бол мэдэхгүй нь бас өөрөөсөө ч ихсэн асуумаар байна. Ерөнхийдөө тийм. За үнэхээр одоо дахиж өөр тийш явмааргүй байх гэж хүсэвдэл сууршиж байх та. Цалин дотоод хангамж хэр хүртэмжтэй санагддаг вэ? Хүртэмжтэй. Үнэхээр бенефит болтой ч үү? Та миний амьдарч байгаа байр аккомдишны талаар ярих юм бол
Дубайд бараг 50 гаруй байр байдаг. За тэгээд энэ байрнуудаас эхэндээ бол зүгээр компаниас оноогоод хуваарилчдаг. За тэр нь хоёулаа юм уу? За хэвчлэн гурлаа амьдардаг тийм байр байдаг. За одоо миний амьдарч байгаа энэ байр бол бүгдээрээ тустай унтлах өрөө, тустай нойл өрөөтэй. Тэгээд kitchen төчны өрөө хоёроо share хийдэг тийм accommodation байна. За тэгээд энэ байр нь бол бүх юм нь болгоно. Аа тэгээд цалин ерөөхдөө цалингийн талаар асуусан асуулт бүгдэн дээр нь хариулъя. Үндсэн цалин дээр нисэн цагийн цалин нэмэгддэг. За энэ нь бол ойролцоогоор за гайгүй нисэх юм бол 2500-аас 3000 долларын цалинтай. Тэгээ энийг бол хүн болгон өөр өөрөөр хэр хүртэмжтэй хангалттай гэдгийг бол өөр өөр хэлэх байх. Гэхдээ миний хувьд бол тэгж их шопинг хийгээд гадуур их олоод байхгүй бол хангалттай л гэж боддог. Сарын цалин нислэгээс хамаарч хилбэлцдэг үү? Тийм. Одоо сартаа дунджаар нэг 100 цаг орчим нисэж байгаа. Хэрэв тэрнээс бага те тухайн сартаа амралттай байх юм бол бага нисэн цалин бага юм гэсэн үг. Хүлээлтийн сартаа дунджаар хэд нислэг хийдэг вэ? За энэ бол бас тухайн сарынхаа яг хэрэг нислэгтэй байх хамаарна. Би нэг сард хүлээлт хийсэн. Жижүүрийн сар хийсэн. За энд бол нэг 50-60 цаг нисэн байсан. Ажилчдыг ажилдаа явахад нь ирж аваад нислэгээс нь эргэж нь гэрт нь хүргэж өгдөг үү? Автобус явдаг. Одоо байрны гаднаас 30 минут тутам автобус явж байгаа. Тэгээд өөрөө цагаа хараад тохируулаад гарна гэсэн үг. За тэгээд энэ хүртэл үтсэнд баярлалаа. Өөр дараа асуулт гарах юм бол тийм бас влог ороо дамжуулаад хариулъя гэж бодож байгаа. За тэгээд удаан үйлчлэл гэсэн бичлэгээ үтсэнд баярлалаа. Баяр тээ.